Ил тод цэг МТА цэг имэн. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг танилцуулж байна. Уг хуулийг Монгол Улсын Их Хурлаас 2015 оны 8 сарын 7-ны өдөр батлан гаргасан уг хуулийг хэрэгжүүлэхтэй холбогдуулсан журмыг Монгол Улсын засгийн газраас 2015 оны 8 сарын 31-ний өдрийн 348 тод тогтоолоор батлсан байна. Уг хуулийг татварын баазыг нэмэгдүүлэх, бүртгэлийг сайжруулах, сүдрийн эдийн засгийг багасгах, бизнес эрхлэгчдэд шударгаар үйл ажиллагаагаа явуулах боломжийг олгох, эхлэлийг тавих зорилгоор Улсын Их Хурлаас батлан гаргалаа. Уг хуулийн зорилт нь хуулийн этгээд хувь хүн нь нүүн дарагдуулсан орлого хөрөнгө үйл ажиллагаагаа ил тод болгон сайн дурын үндсэн дээр тодорхой цаг хугацаанд үнэн зөв шударгаар мэдүүлж хууль заасан хариуцлага болон албан татвараас нэг удаа чөлөөлөхтэй холбогдсон харилцааг зохицуулахад оршино. Хуулийн үйлчлэх хүрээнд татварын ерөнхий хууль, тухайн төрлийн татварын хууль, нийгмийн даатгалын хууль, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хууль, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуулийн дагуу албан татвар төлөгчөөр бүртгүүлэх, нийгмийн даатгалын шимтгэлд ажил олгогчоор бүртгүүлэх, татварын тайлан, нийгмийн даатгалын шимтгэлийн тайлан гаргах, хөрөнгөө улсын бүртгэлд бүртгүүлэх, гайлд, бараа, тээврийн хэрэгслээ мэдүүлэх, хуулийн зохицуултанд хамаарах хувь хүн хуулийн этгээд хамаарна. Энэ хуулийн 3-1 заасан хугацаанд хөрөнгө орлогоо сайн дурын үндсэн дээр ил болгон бүртгүүлээгүй, мэдүүлээгүй, тайлагнаагүй хувь хүн хуулийн этгээдэд энэ хууль үйлчлэхгүй маа. За, хууль хэрэгжих хугацаа нь 2015 оны 8 сарын 7-ны өдрийн тэгтэг цагаас 2015 оны 12 сарын 31-ний өдрийн 24 цаг хүртэлх хугацаанд хэрэгжнэ. За, тэгвэл уг хуулиар орлогоо тайлагнаж нуун дарагдуулсан хөрөнгө орлогоо ил болох вэ гэдэг талаар ярилцъя. 2015 оны 4 сарын 1-ний өдрөөс өмнөх хугацаанд татварын албан тухайн төрлийн албан татвар төлөгчөөр бүртгүүлсэн байвал зөх. Татварын тайлангаа тайлагнсан байвал зөх. Нийгмийн даатгалд ажил олгогчоор бүртгүүлсэн, улсын бүртгэлд эд хөрөнгө үйл ажиллагаагаа бүртгүүлсэн, нийгмийн даатгалын шимтгэл төлсөн, санхүүгийн албан санхүүгийн тайлангаа тайлагнсан, гайлын байгууллагад бараа тээврийн хэрэгслээ мэдүүлсэн байвал зохих хувь хүн хуулийн этгээд нь бүртгүүлээгүй, мэдүүлээгүй, тайлагнаагүй боловч энэ хуулийн хэрэгжих хугацаанд сайн дурын үндсэн дээр бүртгүүлсэн, мэдүүлсэн, тайлагнсан бол нэмэгдсэн өртгийн албан татварын хууль, татварын ерөнхий хууль, нийгмийн даатгалын хууль, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хууль, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хууль, гайлын тухай хууль, захиргааны хариуцлагын тухай хууль эдгээр хуульд заасан бүртгэлд хамрагдаагүй, албан татвар, нийгмийн даатгалын шимтгэр төлөөгүй, тайлангаа буруу гаргасан, хөрөнгө орлогоо нуун дарагдуулсны улмаас хүлээх хариуцлагаас чөлөөлөгдөх юм аа нэг удаа. За, татварын хувьд орлого болон бусад татвар ногдох зүйлээ нуун дарагдуулсан, тайлагнаагүй, буруу тайлагнсан бол албан татвар нөхөн ногдуулахгүй, хүү торгуул алдангаас чөлөөлнө. Чөлөөлөгдөх албан татварт ямар ямар албан татвар ногдох вэ? Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувь хүний орлогын албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татвар хамаарж байгаа. Үл хөдлөх эд хөрөнгийн албан татвар, онцгой албан татвар, гайлийн албан татвар хамаарна. Харин дээрх дурдсан татварын төрлөөс бусад татвар ногдох орлого, орлогоос бусад татвар ногдох зүйлийг албан татвараас чөлөөлөхгүй. Одоо нийгмийн даатгалын байгууллагын хувьд бол нийгмийн даатгалд ажил олгогчоор бүртгүүлээгүй, орлогоо нуусан, орлогоо бууруулсан, тайлангаа буруу гаргасан бол эдгээр хуульд заасан хугацаанд нуун дарагдуулсан хөрөнгөө ил болгосон бол нийгмийн даатгалын шимтгэлийг нь төлүүлж, харин бусад албан хариуцлагаас нь чөлөөлж байгаамаа. За, хөдлөх болон үйл хөдлөх хөрөнгөө нуун дарагдуулсан, бусдын нэр дээр бүртгүүлсэн, эсвэл огт бүртгүүлээгүй нуун дарагдуулсан бол албан татвар нөхөн ногдуулахгүй, хүү доргуул алдан бусад хариуцлагаас чөлөөлнө. За, энэ хуульд хоригдсан зохицуултуудыг хийж өгсөн байгаа. Энэ хуульд хамрагдах хөрөнгө орлого үйл ажиллагаагаа ил болгосон хувь хүн хуулийн этгээдийн хувьд эргэцэн дараах баталгааг хангаж өгсөн байгаа хуулиар. Дахин эрүүгийн хэрэг үүсэхгүй, тухайн нуун дарагдуулсан орлого хөрөнгө үйл ажиллагаатай холбогдуулан, за, захиргааны хариуцлага хүлээлэхгүй, гүйцэтгэх ажил явуулахгүй холбогдох мэдээлэл нь нууц байна. Тэгэхээр нуун дарагдуулсан орлого хөрөнгө үйл ажиллагаатай холбоотой гүйцэтгэх ажлын тухай хууль заасан гүйцэтгэх ажил гүйцэтгэх субъектууд нь гүйцэтгэх ажлыг нуун дарагдуулсан орлого хөрөнгө тайлагнсантай холбоотой гүйцэтгэх ажлыг явуулахгүй байна гэж ойлгохын зүйтэй юм аа. За, хуулийн этгээд хувь хүний ил тод болгосон тайлан мэдээ, орлого тэдгээрийн их үсвэр, тоо хэмжээ, үн эртэг зэргийг нотлох баримт болгон ашиглахыг хориглоно.
хууль хэрэгжүүлэгч төрийн байгууллагууд эдийн засгийн ил тод байдлыг дэмжих хуулийн дагуу хувьхан хуулийн этгээдийн гаргаж ирүүлсэн ил тодын тайлангийн нууцлалыг бүрэн хангаж ажиллана. Ил тод цэг МТА цэг имэн.